Эсгэд өргөтөн нүүдэлчин монголчуудын өв соёлын баримтат зураг нэвтрүүлгийн баг хамт олон Баянгар аймгийн улсын тэргүүний халуут сумаас дараагийн нэвтрүүлгээ өргөхөд бэлэн боллоо. Бид энэ удаагийн дугаараар Баянгар аймгийн халуут сумын хонгор хайрхан ахмадын ном тарваны багийг онцлон та бүхэнд танилцуулах юм. Эдгээр ахмадууд нь өөрсдийн хүсэл сонирхлын дагуу нэгдэж сум орон нутагта хонгор хайрхан ахмадын ном тарваны багийг байгуулснаар өдгөө 2 дахь жилтэйгээ золгож байна. Тэд ахмадын ном тарваны төрлөөр томоохон тэмцээн уралдаануудад тогтмол оролцож, улсын болон аймгийн мэргэний болцлыг хангасан гарамгай амжилтуудыг үзүүлээд байна. Тухайлбал Өвөрхангай аймгийн Даншиг наадмын ном тарваны төрөлд 2 дугаар байр, Баянгар аймгийн Даншиг наадамд 1 дугаар байрыг тус эзэлсэн байна. Ингээд эсгэд хүрхтэн нүүдэлчин монголчуудын өв соёлын баримтат зураг нэвтрүүлгээр галууд сумын хонгор хайрхан ахмадын ном тарваны багийг танилцуулж байна.